За, чимээгүй байцгаарай, чимээгүй байцгаарай. Гэрийн даалгавар одоо нэг нэгээр нь шалгая. За, эхлээд Сарнай. Багш чамаа. Бага ангийн багшдаа баярлалаа. Балчирхан биеэн бичиж сурлаа. Тарарара. 11 жилийн дараа. Сарнай, физикийн даалгаврыг аваад ир. Багш амаа. Бага ангийн багшдаа баярлалаа. Балчирхан би чамд бичиж сурлаа. Юу донхосоод байгаа юм бэ? Юу багын ангийн багш, чи айл дүү шиг бичээ сурцсан биз дээ. Багшаа, би дуугүйгээр амьдарч чадахгүй нь ээ. Миний найз бас оруулаа өнгөлөх хамт. Хэн? Би юу? Үгүй. Багшаа, хэзээ судас хуваарлах юм? Сарын дараа юу? Чамаас хэзээ сална даа. Йоо, Болдоо, чинь хаанаасаа бөө хөл мөлөө гэмтээлээ штэ. Йоо, Нараа, битгий Зулаатай хамт яриад бай. Мишээлээ юмаа хий. Сарнай, битгий хажууд битгий дуулаад бай. Хүүхдүүдээ битгий садаа болоод бай. Чи ямар багш юм уу? Өөрийгөө юу руу? Та нар бүгд чимээгүй болчооч дээ. Энэ яа, тэр тэмүүлэн цонхоо энэ багшийн цэцэг хөлдлөө штэ. Та нар бүгд суугаад юмаа хийж чадахгүй байгаа юм уу? Би та нарын бүгдийг багшид хэлнэ дээ. Хүй найзаа, энэ цонд юу аа гэж бодож байна? Юу вэ гэхээр энийг хараа, энэ бүр аймар хөөрхөн байгаа зү. Харж харж. Аймар хөөрхөн, энийг манай найз өгчихсөн юм уу? Охир юм газ. Тэгэхээр энэ хараа, гоё юм юу авчирсан? А, энэ аймар хөөрхөн юм байгаа зү. Энийг би шинэ зал явж тавиад гэсэн. Аймар гоё байгаа. Тэгэхээр бас би энийг авчирсан миний цалхаанаар аянаа. Одоо ч магадгүй. Тэгээд бас би гоё аймар гоё юм авчирсан. Энийг өчигдөр манай ээж авч өгсөн. Би нэг аваад ирсэн. Хараа, аймар гоё цэцэг байгаа зү. Энэ хиймэл цэцэгтэй аймар гоё байгаа зү. Юм шиг юм. Тэгээд бас энийг хараа, би маш гоё юм авчирсан. Юу наана? Ам энэ дээр. Хараа, ингээд дотор нь хийгээд халаачдаг бараг 100 шиг. Тэг дээр нь энийг тавьчихна. Хоёулаа гоё цай цаанч нү уух уу? Одоо нэр цай чамнаа. Бол ингэ цай. Хичи тэ. Аа! Oh my God. Чи галзуу юм уу, Андаа? I don't ever slow up, no, I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no, I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. I don't ever slow up, no, I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. Everything I do so instinctive and so passionate. Every word I move so descriptive. Чи тэр мундаг зундаг чи хаана байна? Багаар ажиллаж чаддаггүй юм уу чи? Чи дандаа манай ангиас манай ангийг доош татах юм аа. Чи манай ангиас ганцаархан F авсан. IQ-ныхаа номыг яасан? Би IQ-ныхаа номыг гэртээ барьсан. Йоо, гэр лүүгээ яваад хүрээд номоо мартчихсанаас томоо мартаад хүрээд ирэхгүй. Гэр лүүгээ. За. Яваад ирсэн. Аль дээр явж байгаа? Хэсгээр гоцоо. Андаа хэсгээр гоцоо. Хүүе ийм хурд хийсэн маа. Би таны хүүхдэд маш хэрэгтэй таван номыг санал болгоё. Хүүхэд үгийн утгыг мэдэхгүй. Үүнээсээ болоод ном уншихаас татгалзаад байх юм бол энэ ном таны хүүхдэд тус болно. Цээж бичиг эсвэл зохион бичлэг бичиж байхдаа авар гайн болов уу эсвэл авраа гайн болов уу гэж боддог. Эргэлзээд байх юм бол энэ номон дээр бүх үгийн зөв бичлэгүүд байгаа. Бас монгол хэлний дүрмүүд ч гэсэн байгаа. 3 дугаар ангиас эхлээд сурагчид хэлц үг үзэж эхэлдэг. Наран гарах, магнаа тэнийх, нүд хужирлах, яс хаях, амаа барих гэх мэтчлэн бүх хэлц үгүүд энэ номонд байгаа. Миний дараагийн санал болгох ном бол Зөрөгдсөн үг. Манай монголчууд ч ёстой хэцүү хүмүүс шүү дээ. Жишээлбэл, ургаа мод үндэстэй учир явдал шалтгаантай. Та энэхүү номыг хэрэглэн үгийн сангаа баяжуулаарай. Одоо би танд олон гэдэг үгний ойролцоогуудыг хэлж өгье. Арвин, зөндөө, их, нэлээн, овоо, элбэг. Та эдгээр хэрэгтэй номуудыг авахыг хүсвэл сурагчийн тал Facebook хуудас руу чат бичээд захиалга өгөөрэй.